25 жилийн хугацаанд Монгол хонины нэхийг дэвшилтэт технологиор боловсруулж, хөнгөн дулаан нэхий дээл үйлдвэрлэн дотоод болон гадаадын зах зээлд амжилттай нэвтрүүлж буй Дархан Минч компани хэрэглэгчдэд зориулан шинэ жилийн бэлгээ задалж, өнөөдрөөс эхлэн 7 хоногийн 10-аас 50% онцгой хямдралтай худалдаа эхлүүллээ. Энэ хугацаанд цавхин гадартай нэхий дээл 15%, Эйтэн брендийн нэхий гутал 20% зэрэгээр хямдрах юм. Төв болон хороолол салбар дэлгүүрээс 700 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийвэл дараагийн худалдан авалтаас 50%-аар хямдруулан юм авах юм боломжийг бас хэрэглэгчдэд олгож байна. 35 арц марын нэхий гутлууд маань бас 10% болж хямдарсан байна. За, гэх мэтчлэн бас олон олон хямдралуудыг бас яг энэ шинэ жилийн урамшууллаар бас зарлаад байна. Дархан Минч компанийн 10-аас 50% онцгой хямдрал 13 дахь хороолол Халдвартын эмнэлгийн уулзварт байрлах Дархан Минч дэлгүүр болон 4 дахь хорооллын эцэс Baby төвийн 1 давхар, UB Shopping центрийн 3 дугаар давхар, E-Mart Чингис болон хороолол салбарууд, Дүнжин гаруй худалдааны төвийн 74 75 дугаар тасгуудад байрлах дэлгүүрүүдэд тус тус үргэлжлэх юм. Дархан Минжтэй холбогдох утас 7015 25 25 99 08 84 33 99 8 35 14.